Өнөөдөр хөрөнгө оруулагч тал гүний уурхайн бүтээн байгуулалтыг 2023 оны эхний улиралд багтааж ашиглалтанд оруулж чадна гэсэн амлалтандаа хүрч чадлаа. Энэ бол цаашдын хамтын ажиллагаанд бас бидний хамтын итгэлцэлд мөн хоёр талын хариуцлагатай байдлын цаашдын суур зарчим болж чадна гэдэгт бол бат итгэлтэй байна. Эрхэм хатагтай ноёдоо Монгол улсын ерөнхий сайдын хувьд оюутлогоо төслийн гүний уурхайн 1265 метрийн гүнд орших 18 дугаар цонгоос Монгол улс өнөөдөр олон улсад дөрвт ирэмлэгдэх зэсийн өндөр технологийн уурхайтай болж эхний бүтээгдэхүүнээ олборлож байгааг дэлхий дахинд ийхүү зарлаж байна. Энэхүү гүний уурхайн зэсийн баяжмал нь өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа цахилгаан автомашины үйлдвэрлэл, дэвшилтэт технологийн шинэ эрен үе, мөн олон улсын ногоон хөгжлийн чиг хандлагын төлөө их дэлхийхээ амьдралын цаг хугацааг уртасгах хүн төрөлхтний үйлсэд оруулж байгаа Монгол улсын бодит хувь нэмэр юмаа гэдгийг бас үгийнхээ эхэнд онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Оюутлогоо төсөл бол Монгол улс ардчилсан тогтолцоонд шилжснээс хойш хийгдэж буй гадаадын хамгийн том хөрөнгө оруулалт төдийгүй Монгол улс 3 дахь хөрш оронтой анх удаа бие дан хэрэгжүүлж буй эдийн засгийн тусгаар тогтнол бие даасан байдлыг ханган хэрэгжүүлэхэд туйлын чухал үүрэгтэй, туйлын чухал үүрэг гүйцэтгэх түүхэн төсөл юм а.